Яа юм чи гин мандис эхэлж яах нэрхэн үзэгчтэй. За өнөөдрийн зочин болохоор Талима аймгийн ерөнхий захирал нүдний тэргүүлэх зэргийн хэмж клиникийн профессор Янжин Болон хүрэлцэн ирсэн байгаа. За танд энэ өдрийн мэндийг хүргэе. За сайн байна уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. За Янжин эмчигийн өнөөдрийн нэвтрүүлгийн танхимд дөрж оролцуулдаг нь хялар гэдэг тийм ээ хялаах өвчин гэж манайхан яриад байдаг тийм. Энэ өвчний талаарх ойлголтыг үзэгчдэд бас их зөв талаас нь нэвтрүүлье аа, үзүүлье гэдэг талаас нь таних урж байгаа. Тэгээ нэвтрүүлэг эхлэхин өмнө бяцхан хэмжээний үзэгдэл бэлдсэн. Ойлоо тэр ихлэх үзгөө. За тэгээ. За тэгээ. Түүш урчгадраас яасан гоё амарваа тий. Ойд тэгж амраагүй юм биш шин. Тэр чинь батагийн найзыг харсан уу? Харсан, харсан. Яас анзаарсан уу? Ой тэр нүд нь яац юм бэ? Нааша хараад байгаа юм уу цаашаар? Ярах гэсэн чи яас хийцүү юм бэ? Ёо ис. Батруу хараад байсан чи шал үрд шарч байсан юм бэ лээ. Ёо нөө. Өстө төрлийн тийм юм бах та. Үгүй та төрлийн л юм шүү. Баг бахт нь л ээж нь гизэнд нь ахт нь гинт цочоол. Үгүй тэгэл нөгөөгт чинь эмгэг болоод төрчихгүй юу? Хицүү юм тий. Тэр их яаж болдгүй бах та. Байл тийм мэдээ болохгүй олоод өдөө болтол хөөх юм тэгээ явж байгаа юм шүү. Уул нь хөөхэн залуу тий. За тэгэхээр эн чи хоёлаа үзлээ сайн үзэгдлээ те. Үнэхээр манахны дунд бас заримдаа ингээд хүмүүст ажиглагддаг ч бас хялаах өвчтэй тийм ээ. Баруун зүүн тий нүд хялар болсон гэж зарим хүмүүс бол одоо үнэхээр бас үүнийг бас шоолох юм зүр асуудал гардаг. Тэгэхээр яг энэ хялаах буюу хялар болох өвчин яг юунаас шалтгаалд юм бэ? Энэ үнэ ямар төрлийн одоо өвчин гэж ярина үсттэй тийм ээ. Тэгэхээр өвчлөж ингээд өвчин бэ tie. Тэгээд ер нь нүд мэн одоо ямар байх хэвээр болоод яагаад ингэж tie. Энэ талаар ойлголтыг ярьж өгөхгүй. За тэгэхээр ер нь бол энэ хялар өвчин, хялаах нүд, хялаах энгийн талаар ярих юм өмнө одоо нүдний хялар болгоход ямар хүчин зүйлүүд энэ нөлөөлөд байгаагийн тухай ярил дээр байх тийм ээ. За нүд энэ ухрахан хана дотор байрлах 6 булчингийн тусламжтайгаар одоо хөдөлгөөн хийх буюу байрлалаа зөв байдаг. А энэ 6 булчингийнхаа үйл ажиллагааны алдагдал муу альсвал байрлалын алдагдал альсвал одоо мэдрэлжүүлтийн алдагдлаас болоод нүд хялаах өвчин үүсдэг. Энэ 6 булчин маань ямар үйл ажиллагаатай юм бэ? Харилцан биеийнтэй ингэж одоо антагонист, синергист гэхээр одоо биеийнх хөдөлгөөнийг эсрэг юм уу? Эсвэл ингэ дэмжих юм хөдөлгөөнүүдийг хамтарш хийж энэ нүдний хөдөлгөөн зүв байх нь шүү дээ. А тэгэхээр энэ нүдний хөдөлгөөнд оролцох гол 4 булчин бол 4 шулуун булчин. Дээд 2, доод 2 шулуун булчин, хажуугийн 2 шулуун булчин, а дээд ташуу, доод ташуу гэсэн ийм 6 булчин. А дээд доод 2 булчин бол нүдийг дээш нь доош нь ингэж хөдөлгөх нь. А хажуу талын 2 байдаг шулуун булчин бол хажуу тийш нь хөдөлгөх нь тийм ээ. А нөгөө дээд доод ташуу булчингууд бол одоо нүдний дотогшин доош нь юм уу дээш нь гадагш нь дээш нь ингэж эргэлдэх хөдөлгөөнийг хийхэд ингэж оролцдог юм булчингууд эдгээр үйл ажил булчингуудын үйл ажиллагааны алдагдал юм уу альсгүй эдгээр булчингуудын мэдрэлжүүлтийн алдагдал эдгээр булчингуудын байршлын өөрчлөлтөөс болоод нүд хялаах гэдэг өвчин буюу манай хар хэлбэр хялар өвчин үүсээд байдаг юм аа. Мөн одоо хялар өвчин юунаас үүсээд байдаг юм бэ гэхээр бас хос харааны алдагдал үүсэж эхлэхэд бол хялар өвчин заавал дагалдан үүсэх юм хандлагатай байдаг. Тийм. Хос харааны алдагдал гэхэр чи юу вэ? Тэгээ дээрэс нь хялар гэдэг маань одоо төрөлхийн байдаг юм уу? Шалтгаан нь юу байдгийг бас олд. Ер нь хялрыг дотор нь их олон ангилдаг. Дээшээ хялар, доошоо хялар, дотгошоо, гадагшаа гээл тийм ээ. А тэрнээсээ гадна одоо монголоор ярьдаг шүү дээ долир гээд. Эдгээр нь долир хялар гэдгийн гол шалтгаан болвол нөгөө монгол хүмүүс болохоор гадагшаа хялрыг хэвчлэн долир гэж нэрлэдэг байдаг. Дотгошоо хялрыг хялар гэж нэрлэдэг байдаг. Дотгошоо эргэлдээд доошоо орчихсон юм хэцүү хэцүү альсгүй дээшээ эргэлдээд дээшээ орсон юм хэцүү хэцүү хялар өвчингүүд байдаг шүү дээ. Энийний гол шалтгаан нь бол төрөлхийнч байна, олдмолч байна. А ихэвчлэн олдмол байх юунаас шалтгаалд ингэвэл энэ тархины мэдрэлжүүлтийн өөрчлөлтүүд жишээлбэл эцэг эхнэр эхчүүд ирээд хилдэг шүү дээ. Энэ унгаацснаас хойш хүүхэд мэн долир болчихсон юм. Тийм яг тэгдэг шүү дээ. Баг насны хүүхдүүдийг энэ унгаацснаас хойш ингээд их долир болцсон гэж. Энэ яг нь мэдрэлжүүлтийн алдагдлаас үүссэн байх хандлагатай. За мөн одоо төрхийн ихийн хөвлөлт дотроо янз бүрийн өөрчлөлтөөс байсан байж хандлагатай. Мөн
тэрнээсээ гадна одоо хүүхдүүд ингээд одоо их ойрхны юм харддаг шүү дээ одоо нэг тоглоом ингээд ойрхон зөөчдөг аль эсвэл одоо телевизэр их ойрхон үзүүлж идэг хэлмэтэр юм ойр бүдрээд авчаад унаад идэг тэдгэрээс үүсэлтэй энэ бол олдмол хялбар олдмол хялбараасаа гадна төрөлхийн хялбар гэж байдаг төрөлхийн хялбар гол нь юунаас үүсдгийг гэхээр нэгдүгээрт энэ нөгөө их харамсамар урдамчтай гэсэн үг. Эрт илрүүлэх хэрэгтэй. Одоо жишээлбэл их ээж аавч гэдэг юм уу зарим хүмүүс ингэдэг чинь энэ манад удмын хялбар байсан. Тэгэхээр удмын хялбар байгаа учраас энэ ерөөсөө л удамсан учраас бид нэг яахчгүй. Манай ахын тэр тимэл байсан бид нар одоо имэл байгаа гэдэг хөөхтэй тоодгүй. Тэгэхээр эрт илрүүлж эрт доншилт эрт эмчилвэл энэ одоо хос хараа гэдэг имийг хадгалах. Нөгөө хос хараа гэдэг бол хоёр нүдний тусгал ижилхэн байх. Хосараа алдагдаагүй байхад бол хамгийн наацхан мэрэгжил сонгоход хүртэл хэрэгтэй болоод явчихсан шүү дээ. Хосарааны алдагдалтай хүн одоо зураач болоход хэцүү. За тэгээд нэг нүдний хараа муутай хүн янз бүрийн мэрэгжлийг эзэмшихэд маш хэцүү. Харааны зөв хөгжлөлтийг эрт илрүүлж аншилж яснараа хамгаалах, хараа хамгаалах болооч хэлбэрлэлтэй байх нь. Манайхан тэгээд яриад байдаг хялар, долир, солир гээл одоо тэгэл ингэ зарим нь бол ихэнх нь одоо шоол олон төр гэдэг. Тэгвэл одоо бас удамшлын гаралтай бас байж болно, бас олдмол бас байж болно гэж байгаа юм байна. Тэгэхээр энэ хялар, долир хүмүүстэй ингэ зүгээр яг одоо энэ хялах өвчнөд энэ хүмүүстэй ярьж суухад тийм ээ. Одоо надруу хараад байгаа ч юм шиг, нөгөө тийшээ хараад байгаа ч юм шиг гэдэг. Тэр уг хүндээ бол одоо хэрхэн яаж одоо бас тийм харааны надо хардгийн бол хоёр тишээ бас хараад идэх юм болоо үгүй бол яг л нэг нүдэд дагаад нөгөө нүдний хаан л одоо яг гол тэр чиг шугам руу хараад идэх юм уу тий тэр юу л да хоёр одоо ингэдэг шүү яг үнэн урдаас хараа суухад одоо над руу чараад байгаа юм шиг чам руу чараад байгаа юм шиг тэгэхээр тэр нөгөө нүдний алимны байрлал өөр болчихсон тий жишээлбэл энэ зурган дээр харагдаж байна энэ нүд нь дотгошоо орчихсон тийм ээ нөгөө нүд нь бол их царагдаад байхад энэ нүд нь зотгогдчихсан аршигсан байна. А тэгэхээр энэ дотгошоо хялбар буюу энэ нэг юугаар нисостны дараагаар энэ хоёр нүд хоёлаа ингэдэг ихцэн болсон байгаа биз? Тийм. За тийм. А ер нь бол эмчилгээний гол зарчим юу гэдгийг гэхээр хамгийн түрүү эрт онцлох зөв онцлог бол одоо зөв онцлогын дараа зөв эмчилгээ явагдаж шүү дээ. Ер нь хялбарын нисостлогоос гадна хялбарыг зарим хялбарт бол аккомодацийн хялбар гэж хэлээ. Заавал шилэр засарна гэсэн үг. Аа шилээс засах. Зарим нэгэн хялбар бол шилээр засардаг. Жишээлбэл дотгошоо хялбарын 70% нь нэмэх шил зүүдэх хүмүүс тохиолдсон байдгийг. Нэмэх шил зөөсөн хүний одоо нэг 20% нь бол аккомодацийн хялбар буюу шилээр засах хэлбэрийн хялбар байдгийг. А тэгэхээр зарим хүмүүс одоо нэмэх өндөр шил зөөгээд нөгөө хялбар хараад байсан зүгээр аккомодацийн хүчин сулруулаад өгөхөр ингээд хялбаргүй ихц болчиход тэр хэлбэр бол мис заслын бас аргаар шилээр засрах хялбар. Мис засны арга дотор хоёр нүднийг нь засах хэлбэр байна. Нэг нүдээр нь засах юу байна? Тэр бол яг онцлогын яачаал богдолтой. Онцлогоо зөв хийжээж одоо бүр зарим хүний нүдэнд бол хоёр нүдний хагалгааг ингээд давтаж одоо үе шаттайгаар хийж чи засардаг юм мис засны хэлбэрүүд байдаг. Эдгээр нь яагаад тэгж байгаа юм бэ гэхээр одоо харааны алдагдлаас маш их шалтгаална. Нөгөө хос хараа нь алдагдаад нэг нүдний харааны хөвжлгүү болоод дээрэс нь бүр тэгээ харааны бүр хөвжлгүү болчихсон юм хүмүүс бол ингээд үе шаттайгаар засах тийм хэлбэрүүд байдаг. Ер нь одоо яг энэ хялах энэ өвчнийг бол эрт илрүүлэхгүй бол одоо хэрвээ харааны алдагдалд орно тийм алдагдалд ороо бүр жишээлбэл нүдний нүд байлаа ч гэсэн харах чадваргүй тийм одоо хоёр нүдтэй хүн байж гин гэхдээ нэг нүд нь сайн хараад нь хөгжсөн нөгөө нүд нь ерөөсө хөгжөөгүй буюу хараа мутдсан байгаа учраас энийг эрт илрүүлж аль болохоор хүүхэд наснд нь илрүүлж хүүхэд наснд нь засвал энэ хос хараа хадгалахгүй харааг чадвартай болох ижилхэн хөгжүүлэх юм боломжтой учраас анхаарах хэрэгтэй байдаг. Бага насны хүүхдэг бол түрүүн таарсан шүү дээ. Унахтнаас хойш манай хүүхд ингээд нүд нь ингээд бас нэг өөрчлөлт орсон байгаа маа гэд. Энийг бол одоо баримтлалын аргаар бол одоо тэр булчингийн одоо засаад тийм ээ эргээд ингээд нүдийг бас сайхан хэвэнд нь оруулах арга байхгүй. Нэгэнт ингээд чангарсан юм тавигдахгүй заавал одоо бас нис таслын арганд одоо орох хэмжээнд хүртэл тулд юм болов.
бариач дарууллаас ажирчсан зүгээр болсон гэсэн зүгээр тийм манаа мэдүүлэг өгдөг хүмүүсэндээ л одоо юухийн эмчид бид нар эмчийн үзлийн гол асуултын хэсэг байдаг шүү дээ тийм заяас ийсе ямар болчоод ягаад ингээд төрөлхийн юм уу хэдэн сараасаа эхэлсэн хэдэн наснаасаа эхэлсэн гэдэг энэ асуулганд болохоор одоо жишээлбэл 3 сартаа байж ирсэн унгаацсан чинь тэрний сүмд гайгүй л байсан унгаацсан чинь манай хүүхд хэлэр хараад эхэлсэн бариачд очиад бариулсан гайгүй болсон дахиад 4 сараас хойш дахиад ингээд хэлэр болсон 2 настаас хойш хэлэр болсон гэж энэ бол яг нэг хоёр тохиолдолд байх магадлалтай боловч тийм илбиг биш ягаад гэвэл тэр хэлэр өвчин акмодацийн хэлэр голдуу тэгж үсэд байдаг ер нь бол эрдэмтийн судалгаар акмодацийн хэлэр гэдэг нь юу юм бэ гэхээр шилэр засах хэлбэр гэсэн шүү дээ. Тэр эхлээд үүсдэг хол харахаараа ингээд хүүхэд хэвэн болчдөг. Ойрхон ингээд хараад ирэхээр зүгээр болчихдог. Тэгэхээр нөгөө мэрэгжлийн бос хүмүүс яг хол харахаар нөгөө одоо зүгээр болчих гэж харж идэг. Нөгөө ойрхон ингээд заримдаа ажиглахаар нэрэг хэлбэр дахиад үүсчихдэг. Одоо тэр л үед нь засарсан байсан, засараагүй байсан барьяа хийгээд засарсан эргэжчихлээ гэдэг нь энэ үеийн эхлэл төрөгдөл байхлахаас биш. Яг үүндээ тэр хялах өвчин үүсэж ирж байгаа үед бариачаар бариалаа засуулна гэсэн ойлголт бол байхгүй. Энийг бол мэрэгчлийн нүдний эмч нар тех тусмаа хүүхдийн нүдний эмч нарыг хүүхэд наснд нь үзүүлдэг. Ер нь бол хялах өвчин хялар хүүхдийн наснд үүсдэг учраас энэ үнийг хүүхдийн нүдний эмч нар тех тусмаа хяларыг мис асал гэдэг эмч нарт эртөө оншил эртөө үзүүлвэл энэ үйл ажиллагаа сайжирна. 100% ямар хүндрэлгүйгээр хос хараанагаа алдагдлгүйгээр харааны алдагдлгүйгээр зүгээр болно гэсэн үг. Магадгүй одоо бас том эдэр залуу наснд эрс үедээс гинтлийн улмаас одоо бас энэ хялах өвчин тусах магадлал байх одоо тархитлогоор одоо юм өмн цохисон байт юм унсан ч байх юм уу тийм тохиол байдгүй. Тэр бол хялар өвчний нэг хэсэг нь яг өөрөө чинь хэлээд байгаа чиг гэмтлийн улмаас үүссэн саажилтсан хялар гэж. Саажилтын хялар гэдэг бол мэдрэлжүүлцээр мэдрэлжүүлт нь алдагдана гэсэн үг. Жишээлбэл автомат машины аварт жордог юм хөвчтэй мөрөгчдөг юм уу тэгэхээр нүд тархитлооны хамтарсан юм гэмтлийн үед нүд хөдөлгөөнгүй болчдөг. Ингээд саажилтын хялар үүсдэг. Энэ саажилтын хялар бол тодорхой нэг хугацаанд харин мэдрэл нь сэргээд зүгээр болох талтай зүгээр ихэвчлэн хүлээх тактик эмчилгээнд их барьдаг. Жишээлбэл 6-аас 8 сараас хойш бол мэдрэл сэргээд ирэхээр эмчилгээний гол тактик бол хүлээ. Хүлээхдээ зүгээр мэдрэл сэргээх эмчилгээ хий зөө тавь. Харин тэр нөгөө бариа заслыг бас хийж болно. Саадсан хялрын үед бол хийж болно. Хэрвээ ингээд сэрэхгүй 6-аас хойш сар, 8-аас хойш сар одоо энэ ерөөсөн мис засл хийхгүй бол ямар ч нөлөөгүй юм байна гэдгийг тэр хугацааг харж иж хийдэг юм. Янжин дулмын эмч мэн одоо яг энэ нүднийхэн чиглэлээр тач удаа хэдэн жил одоо яг тууштай ажиллаж байна. Би яг нүдний мис заслын эмчээр 30 гаруй жил ажиллаж байна. Ер нь ихэнхд нь бол ер нь хялаах юм. Ер нь яг бүх мис заслууд хийгдэн тэрэн дотроос яг энэ хялрын мис заслаар дагнаж мэрэгшсэн юм чинь. Тэгэхээр энэ хялрыг болвол энэ гадаад одоо барууны төвшин засна гэж хэлж байгаа даа гэж байна. Танир чинь бол одоо нэртэй алдартай бас олон л одоо бас энэ цуутай хүмүүс энэ төр бас янзлуус хүмүүс байдаг үстэй тий. Ер нь нэр алдартай хүмүүсээс гадна ер нь нилээдэг олон хүмүүс надаар хүүхэд насаасаас суусан хүн би том насан туршид биш үү ер нь хялрын мис заслыг бол гардаж хийж ямар ч байсан үлдэгдэлгүй засчдаг. Тийм даа. Тэгэхээр яг танд яг ажиглаад байж хахад энэ олон жилийн хугацаанд хялар ер нь хэр зэрэг их илбэг байх шиг санагдаж байгаа юм. Дээрээс нь хожуу үедээ ер нь ирж байгаа тохиолдол танд байна уу? Ер нь манай эрдэмтдийн судалгаагаар бол 2 орчим хувь гэдгийг шүү дээ. Тэгсэн хэрнээ энэ манай хүүхдэд бол айгүй их байдаг гэж түрүүн ярьлаа. Тэгтээ хүүхэд ахуй насаа ингээд өнгөрөөг насан туршид ч гэсэн илбэг шүү дээ. Тэгэд хялар өвчний нэг хэцүү юм нь юу болдгийг гэхээр нөгөө хүн ингээд нэг хаагдмал болчихдээ шүү дээ. Хүүхдээс одоо юу хин нөгөө нүүрмэг биш. Тэгээ сурлага байвал 10 жилээс ингээд сурлагаар хоцроод ирдэг хаагдвал өөрөө тийм учраас хүмүүс нөгөөх нэг сурлага хүүхдүүд ихэвчлэн хөдөөний хүүхдүүд энэ төр ихэвчлэн гарчдаг сургуулаас. Сургууль засварталд нь мас их нөлөөлдгий. Тэгэхээр энэ нэг ээж авнар ер нь өө хамаагүй голдуу бас эрэгтэй хүүхдүүд их хожуу аншлагдах гэдэг. Би бүр хамгийн их өндөр настай 70 хэдэн настай эмийг хялраас засчихсан шүү дээ. Айгу өрөдөр хөрхий надад хөөх өвгнөө байхдаа хялраас засуучаад их царж идэв гэж. Одоо энэ цахан сараар би чиний хүүхдүүдээ
нэг ихцүү дээрээ хараад нэг ингээд золгочих болоотглоо гэд баярлж исэн. Яг ер нь бол хялар тийм гоо сайхныг алдагдуулахаас гаад хүний сэтгэл зүйд бас жоохон дарамттай шүү дээ. Яг хоёр хүн дээр 5 настай хүүхэд ирээд үзүүлээд мис сослын өмнө энчэ би ингээд ингээл автобус руу явхаараа ингэж явж байгаас одоо ингэж энийгээд өмнөөс харддаг болсон шүү дээ гэх юм тер 5 настай ч гэсэн айдлах 70 настай ч гэсэн айдлах ер нь жоохон хөө тэгэл нэг жоохон хүмүүс ярьдаг шүү дээ ингээд эрэгтэй хүмүүс ч гэсэн нэг жоохон модалцгаар л муухай нэг охин хялбар дайлраар доодаад байл те тэр чинь нэг сэтгэл зүйд нь тийм их эмзэг байл болгочихсон болохоор бас хэцүү заслын аргаар эмчилдэг гэдэг мэдхгүйгээсээ болоод бас ингэ хялбар дайлраар бас нэлээд цаг хугацаа алддаг бах те Одоо бол орчин үед бол нэлийн мэддэг болсон байх гэж байна. 90-аас хойш бол бид нэлийн сайн застдаг болсон шүү дээ. Ер нь мис сослын эмчилгээгээс гадна манай сургалт сайн явагдсан. Америк стандартаар явагдсан. Ер нь яг хялрын апперес хийнэ гэдэг бол нэг бодлого боддог юм. Жишээлбэл энэ 6 болчингүй үйл ажиллагааны алдагдал нь ямар байна гэдгийг зөв ингэж оншилдаг юм. Одоо 6 болчингийн үйл ажиллагаа 2 нүдний нийлсэн 12 болчингийн үйл ажиллагааны алдагдал нь ямар байна? Тэр нь яг үйл ажиллагааны алдагдал юм уу? Аль эсвэл энэ мэдрэлжүүлэлт юм уу? Аль эсвэл энэ анатомийн өөрчлөлт байна уу гэдгийг яг туршлагачаад ирэхээр юм чи ингээд үзээд аа энэ үйл ажиллагааны алдагдал байна. Энэ анатомийн өөрчлөлт байна гэдгийг ингээд хараад ингээд оншилгоонд маш өндөр ачлаг бүлттэй болоод байдаг. Манай нэг юуны фостер гэдэг мундаг багш байдаг юм л да Америкийн. Тэр анхны үзэлтээр л хүнийг ингээд оншилдаг. Оншилгоогоор яг тэргээр тооцоо хийдэг. А хоёр дахь үзлгээр ингээд тооцоо хийхэд алдаа гарчих гээд гэж надад хэлжсэн. Тэр бол үнэн. Тэр бүр нарийн одоо бүр дотоод болчингийн үйл ажиллагааг одоо ямар онцлогоор оншилж дээ нэлээ. Тэр хялар ах. Тэгээ хялар өвчнийг онцлох олон аргууд байдаг юм. Тэрнээс хамгийн сүүлийн үед баримтлаж байгаа призмгийн авторын арга гэж одоо манай эмнэлэгтэр тэргийг хийдэг. Тэр бол нарийн одоо хідэн градус, хідэн миллиметр гэхээс гадна яг хідэн призмгийн авторыг хялаж вэ. Тэр нь ямар мис сослыг яаж хийх үү гэдэг маш тооцоо тэндээ тулгуурлаж хийн. Тэрнээсээ гадна мөн рефракс энэ гэрлийн хугарлын өөрчлөлт нь ямар байна? Нүдний гэрлийн хугарлын өөрчлөлтөөс гадна нүдний харааны чадвар ямар байна гэд их олон тэр хялрын мис сослын тооцоонд их олон юмнуудыг хамарж ганцхан призм диоптер биш. Тэр хүнийхээ харах чадвараас эхлээд за тэгээ болчингийн хөдөлгөөн тэр призм диоптер бүгдийг нийлүүлж бодож ийж тэгээд хүнийхээ настай маса холбож ойлгодог. Жишээлбэл 5 настай байхад рефракс нь хөгжөөд тэд 9 наснаас хаш тед болноо тэгэхээр энийг би тедэн миллиметраар ингэнэ гэдэг асуудал нэг тооцоотой өөрчлөлт тооцоотой бүх юмтай нэг тооцож үзчихэж хэлэр юм. Тэгээд тэгж сайн тооцоо хийсэн мис сослол нэг үлдэгдэлгүй засардаг. Аа зарим мис сослуудыг заавал үе шаттайгаар олон болчингийн үйл ажиллагаа алдагдсан байвал нэг удаагийн мис сослоор нэг 3-аас дээш болчингийн үйл ажиллагааг зэрэг засах тийм заалт байдаг учраас үе шаттайгаар засдаг. Хүмүүс бодохдоо л одоо бас энэ нүд юм чинь бас энэ бас л их хүн таглагаа юм да тий. Одоо яг яаж одоо тэр болчингийн гаргад юм одоо энэ ч одоо зохны дотор талд нь нуртлаа одоо энэ зүсэл тахгүй гаднаас наахад бол гаднаас ямар ч тийм сорим юм байхгүй зүгээр одоо жишээлбэл ингээд улайцсан байгаа энэ нүдний салстын нэгэл ингээд мис сасл хийчихнэ энэ болчингууд энэ гаргаад тий хараа муудах гэдэг ч юм уу тийм алдагдлах юм байхгүй юу. Ерөөсө тийм яг нүдний альми гадна талд байдаг 6 булчингийн үйл ажиллагааны алдаг тэрэн дээр л мис сослох гэдэг учраас тийм байхгүй. Ер нь яг хуу мис сослчийн хувьд бол хэцүү юм юу жижигхэн тал ба ш нүдний ийм жижигхэн талбад микро хирургэ гэдэг чинь тэр эцэг эхчүүд тийм ээ бас олдмол тэр хялраас одоо хүүхдээ сэргийлэхийн тулд хэрхэн яаж хүүхдээ хараг бас шалгаж харж явах ёстой гэдэг юм бол анхаарал болгож тагаас нэг өршлөн сэргийлэх зүйлийг хэлж өгөөл. За ер нь бол хялар өвчин үүсээд жоохон ажиглагдах тохиолдол эмчид хандж явах хэрэгтэй. Хүүхэд чинь гүүж очиад нэмний дэргэд тулчаад ингэж хараад байна. Телевизэр үзэж гингээл гүүж очиад хараад байна. Ойрт чарад холоос сууг үзгээд байхахаа оронд хараагийн эмчид очиад үзүүлээд рефраксийн өөрчлөлт байна уу гэж шалгах хэрэгтэй. За баярлалаа. Та бүхэн ярих цаг хугацаа өнөхөр бас хомс байна. Уг нь өвчнөө олон ярих юм байна. Тэгээд одоо маш олон хүмүүс бас энэ буянтай эмчийнхээ ачаар бас тийм ээ энэ хялах өвчнөөс бас сэргийлэгдэж олон сайхан хүмүүс идэгч танд бас буянтай угаас хэлсэн баха гэдэгт итгэлтэй бас телевиз үзэж байгаа үзэгчд ч гэсэн танаа гэрт хялах бас болон одоо манахны ээлдгэр одоо хялар долир одоо хардаг тийм хүүхд тийм үү те том байх юм бол өнөө цагт одоо ийм сайхан имжилдэг арга гарсан байгаа учраас та бүхэн бол одоо эртнээс
тэр гоо сайханд нь анхаараарэ. Бас түүнээс гадна хараа алдагдлаас бас гол нь хамгаалах шаардлагатай байна шүү гэдэг талаар ойлголтыг авсан байхаа. За ингээ өнөөдөр мен зочин болохоор талмай эмнэлгийн ерөнхий захирал нүдний тэргүүлэх зэргийн хэмж та клиникийн профессор Ямжин Дулам та бүхэнд энэ сайхан мэдээлэл өгсөн байгаа. За таны цааш тачин ажилд бас өндрөөс өндөр амжилтыг хүсье ирэв. За их баярлалаа. Тана хамт олон ч гэсэн их баярлалаа. Өндөр амжилт хүсье. Ер нь бол энэ ирүүл бол хамгийн аз жаргал тий.